Hello, та сайн байна уу? Миний шимжлэх тавтай морил. Аа, өнөөдөр би нэг амар том бичлэг хийх гэж аваад болчлоо. Өнөөдөр миний хийхийг төлөвлөж исэн бичлэг болохоор амар одоо цаг үед тохирсон мөртлөөс амар тохироогүй нэг бичлэг. Яагаад вэ гэхээр би улс төрийн төлөв тухай ярих гэж байна. Тэгээ ялангуяа одоо ингээд ерөнхийлөгчөө сонгол болох гэж байгаа энэ үед би хэрэв улс төрийн тухай ярих юм бол ахаал нөгөө нэг улс төрөөс зохтож ядчих чи энэ дээрээ ахаад улс төр эсвэл надад ямар нэгэн нам нь мөнгө төлчих юм нэг тийм хог юм яригдчих магадгүй гэж одоо тэгээд би улс төр ярихаа болчлоо. Би бүр бичлэгнийхээ нэрийг олсон байсан. Нэр нь юу гэдэг гэж чи улс төрөөр оролдохгүй бол улс төр чамаар оролтоно гэдэг биштэй заяа. Тэгээд тэр бичлэгээр би юу хэлэх гэжсэн бэ гэхээр ер нь би ерөнхийлөгчөө сонголт орж байгаа хүмүүсийг бүгдээрээ харьяа онлайнаар тий тэр хүмүүсийн мөрийн хөтөлбөрийг унши муши гэдэг нэг тиймэрхүү бичлэг хийх гэжсэн болчлоо. Тэгээд тэрний оронд би амар гоё бүх юмыг та нартай ярьсан, та нар надтай ярьсан тийм гоё нөгөө нэг миний pillow talk гэсэн шүү дээ. Тэрэндээ амар төстэй бичлэг хиймээр санагдаад за тэгээд ох миний угааж байгаа юм болчлоо. За. Юуны түрүүнд миний нөгөө нэг Q&A-д орсон байсан нэг юу штэ. Нэг охин байна штэ. Амар олон юм зэрэг асуусан байсан. Тэр охины хариултуудад бүгдээрээ нэг нэгээр нь хариулцгаа тэхүү. Тэрэнд одоо нэг бүтэн бичлэг би зориулна гэсэн. Тэгэхээр энэ бичлэг маань жоохон тэмүрхүү болно гэсэн. Заяа гэдэг охин байна. За ихний асуулт бүгдээрээ шууд бүгдийн яг асуусан юу асуултынхаа дараалалтаар нь явъя. Өөрийнхөө мөрөөдлийн талаар гоё яриад өгөөч гинэ. Миний мөрөөдөл амар сонь шít. Би бүр багасаа мөрөөддөг гэсэн. Хэрэг хилүүл нэх ямар тийм хүш энэ ч одоо ямар мангар мөрөөдөлтэй юм кимээр заяа. Тэгтээ тэр нь ягаад ч юм надаа ингэж байгаа л гэдэг тэгээд мэдээгүй одоо ч гэсэн миний мөрөөдөл биелнэ гэж бодод штеп. Миний мөрөөдөл штеп. Тэр яг үнэндээ би тэрийг мөрөөдлөө гэж боддгоо. Тэр бол миний амьдралдаа заавал одоо ингээд хүрэх ёстой юмнуудын нэг. Тэгээд тэр нь юу вэ гэхээр би амар том хотелийн эзэн болно гэж боддог. Тэгээд хотел гэдэг нь болохоор зүгээр ингээд хотел байх ёсгүй. Заавал казинотой хотел байх хэрэгтэй. Тэгээ ягаад ч юм би багасаа амар казино мазино мөрөөдөд тоглоом нь амар дуртай. Тэгээд би өөрөө мөрөөдөд тоглолтгүй шүү. Би зүгээр тэр мөрөөдөд тоглоомны тэр концепт нь зөв амар дуртай. Тэгээд покер мокер өөрөө тоглоомыг нь их амар сонирхдаг мөртлөөс тэр соёлыг нь амар сонирхдаг. Тийм. Тэр тэгээд бас жоохон өөрөмтэй холбоотой байж магадгүй. Гэтэ ямар ч юм тийм мөрөөдөлтэй би амар багасаа байж утсан. Тэгээд манай баг ангийн найзууд ч мэдэх байх, манай баг ангийн багш нар ч мэдэх байх. Тэгээд мөрөөдлөө зургалт нь би тэгээд нэг хотелийн нэг юм том шилэн хотел зураад би ангийнхандаа ярьж өгдөг гэсэн. Тэгэхээр одоо хүртэл тэр одоо ингээд миний сэтгэл байж л байдаг. Тэгтээ мэдхгүй манай ээж тэрэнд нэг дуртай биш. Тэгтээ ер нь тэр мөрөөдөл маань одоо хүртэл байд юм аа. Тэр тэгтээ мөрөөдөл яах нь юм бэ? За. Өөр хэл сурах гэж бодож байгаа юу? Хэл сурахын талаар гинэ. За хэл сурахын талаар. Би хэл сурахын тухай бичлэгнүүд хийвэл та нар үздэг үү? Яагаад гэхээр намайг одоо ингээд үздэг хүмүүс амар их тийм юм зааж байгаа бичлэгийн амар дуртай юм шиг надад санагддаг. Ингээд миний зүгээр нэг өдөр тутмын хамаагүй влогийг биш одоо ингээд хоол зааж байгаа, тэглэм одоо үзүүлж байгаа, тиймэрхүү юм энэ та нар илүү та нар таалагддсан юм шиг санагддаг. Хэл сурахын талаар бичлэг оруулах ямар би хэл сурах амар хоббитай байхгүй юу? Тэгээд тэр хоббинд автагдаад ер нь ингээд гадуур мадуур ингээд найз найзтай болно шүү дээ, тэ? Тэгэл ингээд өөр орны найзтай болохоор тэр орных нь хилнээс нь одоо ингээд илүү тод өгнүүдийг нь сураал, тэ? Тэгээд энэ Берлин ч амар олон тийм гадаад хүмүүс байдаг болохоор таалагддаг. Миний дараагийн сурмаар байгаа хэл болохоор хятад хэл.
хятад хэлбэрт хоёр жоохон тийм инээдтэй холбоотой. Тэгээ манай гэр бүл бас манай гэр бүл дотор хятад хэлтэй хүн байдаг аахгүй юу? Манай төрсөн ах хятад хэлтэй. Тэгээд би ахмахтайгаа ярьд юм уу? Яа тийм бүүмэд ямар ч хэсэн би хятад хэл сурах гэж бодож байгаа. Тэгээ би 10 жилдээ нэг 3 жил хятад хэл сурч байсан. Гэхдээ тэр нэг худлаа нөгөө нэг 7 хоногт нэг л удаа ордог нэг тийм хичээлүүд өгдөн штэ. Тэгээд ингээм хүмүүс нэг бара юу сурдгуу тэр хичээлээс нэг тиймэрхүү харилцаад. Гэхдээ би хятад хэлээр би хөөрхөн гэж хэл чадна. Ахлах ангийн тухай. Миний ахлах ангийн түүх нэг тийм сонирхолтой биш дээ. Яагаад вэ гэхээр битгүй нэг сонирхолтой биш штт. Зүгээр л ингээд ахлах ангийн хөөхт байсан штт. Тэгээд би дандаа нөгөө нэг амар юм том битэй байсан болохоор надад тийм амар гой мо юм тохиолдож мохиолдод тийм гой байгаагүй. Гэхдээ би яг та нарт дараа нь хамгийн анх шавууд чийсэн түүхээ, хамгийн анх би ч ерөөсөө ууж идэхгүй болохоор тиймэрхүү юм ярьж болохгүй хаа. Гэхдээ шавуудснаа л ярьж болох байха. Хамгийн анх сургуулаа талсан түүх ч юм уу. Гэхдээ хизээ талснаа санахгүй байна. Гэхдээ болдог л байсан шүү дээ. Тэгээд ерөн их тиймэрхүү юмыг яриул яаж юм. Миний хамгийн анхны гэдэг бичлэг хийнэ заа. Амар гоё санаа төрчлөг гэнт. За. Крашига тухай гинэ. Яг одоо надад краш байхгүй зов. Гэхдээ би краштай амар дуртай. Би краштай байх ягаад дуртай гэж ингээд нэг юм ямар нэг юм хийхэд ингээд юу гэдэг вэхгүй надаа. Сэтгэл зүй нэг тийм догтлол. Тэгээд сургуульд яж чинь би краштай ахын бол сургуульд явах амар дуртай болчин тий. Тэгээд одоохондоо надад краш байхгүй. Гэхдээ байгаасаа гэж хүсэж байна. Яаж краштай болох вэ? Сонирхлынхаа тухай гинэ. Миний сонирхол маш сонирхолтой. Миний сонирхол ба штэ. Юу юм бол доо? Ер нь ингээл бүхэл юм шиг ба штэ. Хувц, бодаг гэнгээд нэг тийм жоох эмгтээлэг сонирхлууд байна. Эсвэл бүр спортлог сонирхлууд. Надаа амар их спортлог сонирхлууд байгаа. А өвлийн спортаас гэх юм бол сноуборд юм. Йоо, би сноуборд унаагүй амар удцсан байна. За, тэгээд зуны хас гэх юм бол нь штэ. Би өөрөө жоохон өөрийгөө спортлог хүн гэж боддог. Би амар спортлог хүн гэж боддог л да өөрийгөө яг үндэ. Яг уу мэрэгчлийн тамирчин төвшин биш. Манай төрсөндөө мэрэгчлийн тамирчин гэж би боддог. Би бол мэрэгчлийн тамирчин биш. Гэхдээ би өөрийгөө жоохон спортлог хүн гэж боддог. Тий. Тэгэхээр ер нь ингээд спорт тэгээд ингээд хууланд авирах, гадаа хөдөө дотор явах тийм юм би амар дуртай. Тэг ерөөс тийм юмнаас айдгүй, гарах хөлөө шороо олохоос айдгүй. Тэгээд ингээд сайхан усандаа ингээд зурлаад ингээд байж хахад надад амар таалагддаг. Ямар ном унших дуртай вэ? Хамгийн таалагдсан ном гинэ. Хамгийн таалагддаг ном биш үү? Нэг Queen of Vengeance гэдэг нэг ном байдэ. Тэр болохоор би нэг ном уншдаггүй ах та. Одоо ч гэсэн нэг сайн уншдаггүй л дээ. Гэхдээ ерөнхийдөө би уншиж сурж байгаа. Тэгээд үгүй тууштай уншиж сурж байгаа. Тэгээд нэг баг багаар ингээ ном уншаал байгаа. Яг одоо миний уншиж байгаа ном энэ гоё хэрхэн түүхийг сонирхолтой ярих бай мэрих бай гэсэн сэдвтэй. Тэгээд эндээс айгүй гоё гоё юмыг би ер нь олж авч байгаа. Ер нь презентацийн тавихад тиймэрхүү юм яг уншсан байхад айгүй зүгээр юм шиг санагддаг. Тэгээд ийм их ном надад жоохон таалагддаг байхгүй юу? Одоо сүүлийн үед яа хөгжүүлэх энэ тэр гэл тээ. Тиймэрхүү номнуудыг би жоохон уншиж байгаа. Миний дараа эсвэл би бүр параллел уншия гэж бодож байгаа нэг ном энэ байна. Энэ тэгээд зохиолчийн юуны тухай нэг мөрдөгчтэй ном байдаг шүү дээ тээ. Юм мөрддөг тийм ном. Энэ амар алдартай зохиолч тэгээд энэтэй хамт юм амар олон батнам байдаг энэ тэгээд манай ээж намайг энийг уншаараа гэдэг ус ахгүй байгаа хаад тэгээд би тэр үед ерөөсөн уншиж байгаагүй тэгээд ээжэд орс хэлээр байдаг гэсэн би тэгээд орсоор уншаагүй тэгээд одоо герман хэлээр уншийг гэд герман хэлээр авцсан одоо германаар унших гэж байгаа энийг болохоор англиар уншиж байгаа тийм за ийм их номнууд байна хичээлээ хурдан цэгцтэй хийх арга хичээл хурдан цэгцтэй хийх арга гэх юм бол биш үү өөрийнхөө хамгийн productive гэж ярьдаг да productive үеийг хаана гэдгийг мэдэх хэрэгтэй хамгийн чухал нь
жишээ нь зарим хүүхдүүд орой хичээлээ хийвэл хамаагүй сайн хийж чаддаг, зарим нь өглөө хийвэл сайн хийж чаддаг. Би бол аль аль нь ахгүй юу тэгээд өөрийнхөө мүдээс хамаарад заримдаа өглөөс ирээл шууд босоод хичээлээ хийгээл эхний хэдэн цаг одоо нэг 10 жилийн хүүхдүүд чиг тэ өглөө эрт одоо 7-8 гэж хичээлээ эхлээл тэрэн шиг би хичээлээ хийдэг. Эсвэл заримдаа ингээд өглөө нь ерөөсөө юу ч хиймээргүй өглөө нь сайхан гарч гүйж мүчээд байж хаад арай 7-8 үед би суугаад тэгээ унтлаа хичээл хийж бол чаддаг бас. Тэгээд энэ хоёрын хизээ би алиг нь хийдгийгээ сайн мэддэггүй ч гэсэн яг өөрийнхөө productive үеийг тодорхойлоо. Тэгээд тэр үедээ яг одоо нэлийн олон юм юунууд байдаг. Аргууд байдаг. Тэгээд тэр аргууд нь жишээ нь одоо ингээд 45 минутсэл 35 минут хичээлээ хийгээд 15 минут завсарлах ч юм уу. Хийх гэж байгаа юмудаа бүгдийг чагсаагаад гэхдээ тэрийг нөгөө хитрхийн ирээдүрөөр харахгүйгээр зөвхөн өнөөдөр хийх юмудаа чагсаагаад тэр чагсаалтайгаа дээрээс нь доошоо явах шалгалтуудаа чагсааж агаад ингээд шалгалтуудаа сайхан төлөвлөлөөд би тэгтээ төлөвлөхдөө хитрхийн нарийн хизээж төлөвлөлтгүй. Яа тэгэхээр одоо би нарийн төлөвлөлөө гэхэд одоо 1 2 3 дахь лекцийг энэ өдөр давтна, 4 5-ыг энэ өдөр давтна гэнгээ ингээд төлөвлөлчихөөр эхний өдрөө би 1 2 3-ыг хийх гэж хагаад арай амжихгүй 1 2-ыг хийцэн бол би ингээд төлөвлөгөөнөөс хоцорчдөг байхгүй юу? А тийм үед өөрөө өөрийгөө би ингээд уурлуулад тэгээд амар ингээд депресдээ би юу ч чадахгүй байх гэдэг юм юмд орчдөг. А тэгхгүйгээр харин яах хэрэгтэй вэ гэхээр за энэ өдөр би чадхаараа хий, энэ өдөр чадхаараа хий гэхээр би одоо эхний өдөр 1 2 гэж хийчлээ гэхэд маргааш нь би 3 4 5 гэдэг ингээд хийж болох байхгүй юу? А тэгхгүйгээр ингээд заавал ингэж хийх хэрэгтэй гэхээр ч өөрийгөө та нар ингээд нэг юм боксн хийнгүүтэй тэр бокснасаа илүү хийхээр за би бичээгүй юм чи би маргааш хийчихнэ гэл те. А дутуу хийхээр маргааш нь тэрэндээ ингээд хэрэгдээд өнгөсөр хагаад өөрөө өөрийнхөө ингэж уурлуулаад тэгээд ерөөсөө ингэж хичээл хийх мотивац алдчихдаг байхгүй тийм болохоор нэг тэдэ юм байна да. Би тэгтээ хичээлийнхэн тухай яриул нилийн ярих баха. Тийм. За гадаадд амьдрахын хэцүү зүйл бас хамгийн гоё зүйл. Хэцүү зүйл нь штэ. Нэг л үед мэдрэгддэг. Тэр нь өвдсөн үед. Хүн өвдгөөрөө штэ. Аа ганцаараа байхаар амар их ганцаардлыг мэдэрдэг. Тэгээд гэрээ санддаг хгүй юу? Би ялангуяа бусдыг нь яад хэм мэдэхгүй байх, хүн яад хэм мэдэхгүй. Гэхдээ би бол тэгтээ ганцаараа байж байгаад ингээд өвдөхөр хэрэв би гэртээсэн бодлол намайг одоо асарх эсвэл одоо ингээд миний араас ирээд хүүечээ зүгээр үг гэд ингээд асуух хүн байгаа тий. Эсвэл одоо би гэртээ өвдөж байхад бол манай ээж хүү одоо дүүнэр аа өнтергээ ах мах ингээд бүгдээрээ ирээл амина чи зүгээр үг гэл тий. Эсвэл бүр болохгүй бол яг нэг тэгэж байнга ирж асуухгүй ч гэсэн хажууд хүн байгаа гэдгийг мэдхэд амар гоё байдаг байхгүй юу. Тэгээд бүр болохгүй бол дүүнартай хүй надад ус аваад ирээч ч юм уу, надад цай хийгээд өгөөч ч юм уу. Тэгээд ингээд хэлж хүнтэй байгаад хажууд ингээд хүн байна гэдэг чинь тэр амар тийм гоё дулаахан уур амьсгалыг авчраа. Тэгээд нэг юм өвдцэн байдлыг маань мэдрүүлдэггүй байхгүй юу. Ганцаараа байхаар өвдөхөр чи өвдлөө гэд яах юм? Өрөөндөө ганцаараа орилоод яах юм? Тэртээ тэргүй чамд хинч цай хийчихгүй болохоор чи өөрөө босоо л өөрийнхөө цай хий гэсэн. Их тиймэрхүү юмтай байдаг болохоор яг тийм өвдсөн үед өвдөн гэдэг нь болохоор бүр яг тийм биеэр те ханаад хүрсэн, халуурсан тийм үед амар ганцаардл мэдрэгддэг. Тэгээд гэрээ амар их сандаг. За хамгийн гоё зүйл. Хамгийн гоё зүйл нь бол яалтчихгүй юм үзэж нүд тайлах. Яалтчихгүй. Тэгээд ингээд би энд ирснээрээ илүү дэлхийн хүн болж байгаа, илүү олон хүмүүсийг таньж мэдж байгаа. Дэлхий ер нь одоо хаана яваад байгаа нь юу, ямар юмыг ямар өнцгөөс хараад байгаа. Би энд ингээд байж байгаад эндээсээ одоо олон Европын орнуудаар аялж болж байна. Энэ орн ер нь ямар байдیں۔ Энэ орн ямар байдیں۔ гээд ингээд үзээ явхад тэр бол хамгийн best нь. Тэгээд би өөрөө амар аялах туфтаа. Тэгээд жишээ нь би сайхан наман татайгаа уулын жил болохын яг өөр random газар руу явдаг гэсэн аахгүй юу? Тэгсэн чинь энэ жил биш өнгөрсөн жил коронавитэйгээ ерөөсөө явж чадаагүй. Тийм. Гэхдээ ерөнхийдөө Европ
Бэн нэлээд олон орноор би явцсан гэж бодож байна өөрийгөө. Тэгээд ингээд орон болгоны онцлогийг нь хараад, хоолыг нь амсаад, хүмүүсийг нь хараад, ямар гоо хүмүүс эдин гэл те. Би одоо Германд илүү удаан байж байгаа одоо герман хүмүүсийг илүү сайн таньдаг болж байгаа одоо ингээд таньдаг гэж одоо ямар хүмүүс эдин соёл нь ямар юм гэдгийг нь үнгэл илүү мэдээл те. Тэр бол тэгэхээр хамгийн бест. За бас зөвхөн германаас идэж болохгүй амтнуудаас амсаж үзээд влого хийгээрэй. За тэгээ боллоо доо гинэ. Аа. Окей, тэгнэ. Баярлаа. За. Тэгээ баярлаа. Баярлаа. Би энэ дараа анхны, миний хамгийн анхны гэдэг юм хийх үү? Бүгдээрээ биш шууд хийчихв. Та нар тэгвэл намайг тоох уу? Би хэдэн бичлэг ара араас нь оруулчихвал миний нөгөө бичлэгийг та нар тоож үзэх үү? Алиг нь үзэх үү? Яах уу? За за би нэгэн тингээ суугаа та нартай яриад амир юм дотн болсон байгаа дээрээ миний хамгийн анхны гэдэг гоё листик гаргаж байгаа тэгээ бүгдээрээ нэг явах уу? За за тэгвэл дараагийн бичлэг хүртэл баяртай. Энд би нэг хоёр богинохан бичлэг ара араас нь оруулчих тэгвэл за. Энд ихтэй бичлэг нэх амар богинохан болоог баха. За за. За миний энэ бичлэгийг үзэн баярлаа. Баяртай. Энэ цамц надад амар таалагдаад байгаа шүү. Тэ. Бай. Хайртай шүү. Subscribe хийгээрэй.